Бүр солиорцсон байж ах шивдээ. За юм олж байна уу? Баггүй. Краны жоох ухатгаас. Минийхт байна уу? Байхгүй нь минийхт байна уу? Байхгүй. Амдэрлэгт итгэж алт. Чи надд ингэж олтлоо гэж юу? Альтгээ байжвал мөн гоё. Яах гээд байгаа бай чи байлтаа чи. Хэрэг олцсон юм шиг ярих нь. Айн уу юу олтдог үндэл олтсон юм шиг байна дөө. Ингийн хүмүүс олтхгүй юм биш. Би ч зүгээр ингэж муух шиг түүгээ шуудан тгийл ачаал аваа авчих юм бодсон ч тийм биш юм байна да. Чи наа унтхасаа яаж гарсан гэж бодно. Морин тэрэгт өчнөө хүмүүсээр үдүүлээ гарсан. Бос чирэгтээ би морин тэргээр дүүр алтачаад ирнэ гэж гараа явсан одоо тэгээ байхгүй. Одоо яас? Морин алж идэл тэргээс түлээ шатаацсан. Хиний янагвэ бах юм олж ирнэ гэж гарсан. Цаанаах. Жохо хоол өчөд. Чи яваа, яваа, яваа. Жохо хоол ч. Чи яах гэдэг юм бэ? Энийн очихаас юус алт олдгоо гэдэг байгаа байхгүй. Чи яв чи. Битээ амдэл гавал. Болдоо. Йоо. Яв чи. Муу нохой. Битээ хүн бол чи нохой за. Тийш. Битээр нохоо бол чи муур за. Битээр муур бол чи хулхан за. Битээр хулхан бол чи өвт за. Битээр өвтөд одоо босоо доош орчихно. Тийм байхаа. Яй. Бүхэл юм алтуулж харагдаад байна. Магнаа. А. Чи нуртлын уул нь шүү дээ. Энэ байшин, энэ шонгийн мод энэ төр хараад чамд юу санагдаж байна? Юу харагдаж байна? Өөр байсан шонгийн мод энэ төр харагдаж байна. Биш ээ. Чи сайн хаа. Аа үсэг ил үсэг тэ үсэг алт. Нэр нь тийм биш үү? Байгалийн захиалгаа гэж. Энийг л хацдаг сэтгэл сэргэх юм та. Өөрөөс ч юм олдохгүй юм та хөрх. Хөөе. Аа. Би ингээд шүн унтахдаа миний хоолой ингээд амар гоё ингээд сэргийг гоё унтах юм. Аа. Өглөө усаад ирэхлээрээс юу ч ярихгүй ингээд болтлоо сөөцсөн байх юм. Яаж юм бэ? Мэдгүй одоо ингээд тэгтээ асуусан чинь дээ арахгүй штэ. Чи ч шүн жингөө алт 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 гэдэг. Өглөө бүр цогөөд цай байна уу гэдэг очирч байгаа юм чи. Сони юм. Би ч бас тиймэрхүү болоод байгаа шүү. Энэ хажуу таашааны нохоо өштэй энэ банк. Энэ хуцтай. Алт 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 гэж хуцаад байгаа юм чи. Тийм үү? Тий. Эхтэр нөгөө нэг гүзээ батрын өштэй. Энэ моцикл асаасан чи бас моцикл нэгж асаад байна шүү. Алт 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 Алтан дөрөнтэй гадраас нэг алт олцоод алтан цэцэг өгдөө нэг алтан дөрөв хувааж өчөөд Ауди машинэр алтрагны наадмд явах юмсан. Хөөх чи чимарга болор цамд ормоор болцсон юм биш. Айгуу чамаг өрөвдөд өгөндөө иш мөний нинджад өчгийг цамаа өгөндөө. Амьдрал хүний яруу найрч болгочих юм да. За явах ба. Тэгээ сэтгэл санаагаар унахгүй. Амьдрал уудам хийх ажил их биш. Энэс бас сэтгэл санаагаар юу сонж болохгүй. Тэгтэл олохгүй бол тэгэл унаас биш тээ. Алтан гавчаараар хавцсан үсээр чэн. Чи ядчих талт ороогүй дуулчаач. Хицүү имзэг сэдвэр хөдөлгөөд өхий. Чи дуулдаа тэгээд. Алтан шаргалдах ий алтаар урсаа орчоод өх юм аа. За ямар туу алтанх намрын цацрагаа алт орчлоо. Алтанх нарны алтаар урсаа юус орчоод өх юм аа. Аа ус хэрэгсэн чиний хэнийг чиний хэнийг Алтан цэцэг гэж бид отроод оо бас орчлоо штий. Юу яа? Чи наадха бэ үсгэр ихлэд дуул да. Бэ үсгэр ээ. Зүгээр орохгүй. Бэ үсгэр гэсэн чиний хэнийг? Чиний хэнийг? Алтан цэцэг гэж бид отроо. Ой. Арайч тий чи алтан цэцэг гэж юу байсан юм бэ? Цэгэр ихлэд алтан цэцэг мэт гэх юм дээ. Чи ерөөсөө юу яа? Алтар орчод байх юм байна штий. Наадха зөөлний тэмдгээр ихлэд бол. За ёстой нэг орч харагдана да. Зөөлний тэмдгээр ээ. За. Зөвлөлд энэ гэрэлсэн чиний хэнийг чиний хэнийг Аш энэ цэцэг гэж бид отроо. Алтаа чи. Ингэж л кайф авахгүй л өөр кайф авахгүй шнэ чи. Уул галт урт алт гэж алдаад байх нэрийг хэцүү юм би. Одоо нэр авгаа хөхтэй юу гэж хэлнэ? Би одоо очихос ичээд байх юм. Хин ичээгүй юм. Тэгээд бүгд л ичээ. Одоо хүмүүс очиад цаг чи яас ингэ асуул одоо юу гинэ? Гэхдээ ингэ алт л ухаал гаргаад ирсэн байхгүй. Тэгэл ингээд тийш үрсэн хилээш үр явцсан гэх юм юу хөө. Аа. Итгэхгүй дээ.
Би хэрвээ хүүхд гарах юм бол алтан зэцэг, алтан сүх, алтаргана гэдэг дандаа тийм нэр өгнө. Тэгж ядаргаач ах зүгээр 5 хүүхд гарвал алт 1 2 3 4 5 гэж өгч штий. Ой алт 1 ээ алт 2 оо аавын хөө гэдэг чи сайн. Таа. Яа. Цо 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 цо. Яаж ч ихний хард юм блэ дээ. Ингээд газраа шууд ингээд нэг юм авсан чи тэр нь алт байв яах вэ? Эш. Ийм их бас тэр нь ямар үтэй баг. Энэ бараг нэг 150-аад сая хүрнэ. Юу? 150 сая? Юу ямар амир юм? Хэрэв би 150 сая төгрөгт бол чи нам яана гэж бодно. Би тасарна. Тасархаа амьдрна. Зүр хүмүүс ингэж дээр сараа асуу, дээр сараа. Амир амьдрсан. Зүс ингэ шовонуттай ингэ хамт явж байгаа гэсэн үг ингээл. Өө тогрон цөв байх, эрдэн зав урд нь явна гэх. Өөг төмпөнгө дээрээ барьцгаа гэдэг ингэ. Чи одоо битий шууд утгаар нь ойлгоод байл та чи. Тасархаа амьдрна гэж өөр цай. Тэнгэрээс тасраад би тасарцсан. Яг тасарч амьдр гэж явах сайн мэдэхгүй л дээ. Харь гарга л хэлцээ байгаа хөөх дөө. Тимэт. Зөөт. Нэр үнэхээр ингэ. Кичнээ хоног өдөрч ингээ ингээс сохой юу ч алдахгүй. Чи энэ хараад юу гэж хэлий гэж бодож байна? А? Хаашта царцсан штт. Юу н олоолоо яа танах амбал. Амар олоолаа штт. Хөтөлөө. Хүүш нэг гэрч бараг 40 хэдүүлээ амьдэр штт. Өөх. Тоглоор эмээ өвөө тэг бүгдээр тустай гараагүй тэгээл хөөх төрүүлээ байгаад гэдэг манайхан чи. Олоолаа штт. Хоол нэг юм томыг олцуул тэгэл босгол юм байна л та уу тийм ээ. Кэсүү гадраас би ч нөөри хуцаанд би алт байдаг үнээр гоё. Тааш тийм хөл төвлөн байх биш дээ. Магна. А. Миний би зүгөр өнө. Чи чи яс юм нарсц юм уу да солиороод. А. Тэр солирч байгаа багта. Магна. Чи наатлын гатаа юм харагдаа. А. Нана. А. Миний би зүгөр өнө. Мэдгүй аа. Магна. Наа чи шар өнгөтэй байна уу? Аа. Үчисээ харта. Аа усгэр хийсэн нэрт юм байх шиг байна. Хотлаад байгаа да. Чи олцсон юм биш үү шиш? Бид хоёр олцсон юм биш үү яана? Олцчих. Олцчих. Алт. Яана. Бид хоёр баяжлаа. Шиг баярлаад байгаа юм. Яаж баярлсан юм? Асталла. Хөөе, сайхан авдаг гаруугүй юу? Олсон юм бол хэлчихэл дээ. Юу болт юм бэ? Чи өөрийнхөө нөхөн дөр очив. Аа, ингэсэн юм яг таны л үжис чинь. Юу яагаад тэгэд харсан чи юу ч байдгүй тэгээд сэтгэл санаагаар унаа суучих гэв. Йоо. Жохоо хоол өвлөгч гэх юм. Чи одоо хүн байх газар юу хийж байгаа юм бэ? Аа. Ногоо шуудга очиж өндөр л дээ чи. Жохоо хоол. Йоо йоо. Юу авт би чи яа өөрийнхөө нөхөн дөрөв чи чи яваад өгөл төгөө чи бид хоёр чи бас амдихаа ядчих чи бид нэг нэгэндээ ингэж хай уулта явуулта хэлэхгүй юм бидтэй хэлүүлэндээ та хоёрыг гэрлээ за яас юм бэ өчтөр чи намайг аваа үзтээ аа тэр яах вэ наад хоёр чи бухалчих юу гэнэ хилүүлэг маха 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 my love me little lumps check it out I drop these from this crazy I do it ямар нэгэн зүйл олоогүй бэрэт bam me on these ice don't you anger off the bat хилчих ёо caring they be sharing all their money got me wearing fly ямар нэгэн зүйл олоогүй вэ за я ёо ямар зүйл юм бэ на за
жоох юм гаргачаач дээ. Үгүй ээ. Дэгэва. Та 7 хоног мэтлээ жоох юм гаргаач. Чи дуугаа байда нохой минь. За. Нуруу муруу атгада. Йоо йоо. Хөш. Аа за. Яваа дарж алчих гэдэг чи. Чи үнэхээр сайн залуу шүү. Бид нар чам мэдээгүй явчи. Тийм байж хүч. Ялангуяа чиний энэ гидсэн аа. Хич яах гэсэн шүү дээ энэ чинь аа. Ингэ ч айлч урлаа. Тэгнээ. Нүсээ. Чи хойцолоо шүү. Дагаад нүсч. Чор байхгүй залуу. Тэгээ. Энэ бол хит ч байхгүй. Тэвэ. Энэ ёстой гой гэсэн. Оош аяхал тач. Аа за. Аа жоохон хажуулаад тах. Цүүлэн цүүлэн цүүлэн. Аа. Тавтанасарэ. Нахай дэги үгээ хэлэхээр андуураад хэлчих. Хаан дэги гэж дуулаа юу? Тавтанасар хаан дэги аттаа үзтээ мөнгө сайхаа. Айхгүй байхан та баяр магна. Хашаа янзын гардгүй юм бэ хөө. Та хоёулынгийн сөхөө дүдтэй хөө. Гараагүй байн та яасан юм бол аа. Сайн шах, сайн шах арай. Унтчлаа да мөн нохойч нэ хөө. Битхий босоорай умайны бадны хөө. Дорогой урчил. Шарын цогцны дутаа их шиг. Юу хоолч мод задлагаараа та бай тамарч. Өөр аргагүй тач. Би ботглоо тэгээд. Өөр яах? Наш. За, ингэ. За. Шарт тосоо. Нүүрэн дээр насчаа шатаачих юм. Юу яриад байгаа юм чи байж болсон. Гэтэл яах гэдэг юм бэ? Яах. Ингээ
чаддаг хожаа биш нэ. Энээс 500 мянган цаас дээрээ. Аа яа зүгтэй хөндөг жоод биш. Чи байж бол та чи. Тэгээд хөх хот руу яваад мистер Стилгээд онголгоод аваад буцаагаад оёод ингэв. Энэ ямар аа бэх хүн байх вэ? Дотор гол юм аа хар хийлдэг гол юм аа уу ялтай. Яах гэлэг байж та. Ой. Яах юм чи? Энэ. Ёо яах юм. Гэ байц. Энэ энэ хүүгийн гидснээс нь юм ялбаад байна. Юу ялх ба. Яа. Гүй над би яа. Тэр орон дооч төгс өгч дээ зүгээр. Гис мэтэнд юм гялбалаа. Юу гэдэг? Ха? Би ах ну. Бас хүний махыг нохонд тайдаг юм аа. Хүний махыг нохонд тайдаг юм уу? Зүгээр тэгж батсан шүү дээ. Бас. Ижи дүр болох. 1 2 3 4. Хашаанда гараадлаа. Баран тишээ. Сүнэ. Энэ хорнд нь өшгөл. Ийм гэх юм бол дээшээ гар. Доошо биш. Дээшээ гар. Ойлгосон уу? Энэ үлдлийг Ата энэ бас чирээд 3 хүн хийн. Имтл амжихстай. За, ойлгосон уу? Үхэн өгөн. За. Гихтэй биш үү? Гол нь ивэл хийх ёстой шүү. Өгөн вэ? Яг өгөн. Хүү. Чи өгөхгүй л царайтай байна да. Амар мэддэг аа бай. Байла. Гараас эсвэл тэгүрэ гараасаач. Тэр үйл хэл. Тэгэд яаг юм. 1 2 3 4 Ташаанда гараалаа, баруун тийш яарлаа. Сүнээлээ. Энэ үйд нэш гэнэ шүү дээ. Ашиг ашиг. Ашиг ашиг. Яа, яс хасо. Яа яа. Яа чи нөө. Чи гараач. Юу? Яа. Яа яа. Ана гоо би. Байхгүй шүү дээ. Байхгүй шүү дээ. Тэгээ. Эрдний зүйлээр боолж өгчээ. Юу яриад байгаа бэ? Таша. Хэрвээ чи миний хийсүүлдэг яг дагаж хийх юм бол чамайг сул тавилаа. Нөхөр чи явуулла мэдв. Яаш хөө. За. Тача. 1 2 3 4 Тамстаа. Ташаанд гараавлаа. Баруун тийш харлаа. Суняалаа. Ингээ болоо. Ингээ болоо юу? Болоо. Хөө заац. 1 2 3 4 Ташаанд гараавлаа. Шилцээ. Баяраа гоочтой чи. Яагаад байгаа бэ? За. Болио цаадах чи бүх суугаад чи. Гэ бүх суцлах гад байж тээ яа. Яа. Хоёр. Хоёр. Яа. Ташаа дагараад баруун тийш хараалаа. Сүнээ хавчилсан байна уу? Байна уу? Яагаад гэх юм байхгүй шүү дээ. Байхгүй шүү дээ. Наад сүхтэй хэцэл таадаг чир. Юу? Сүгэй. Танаа тэгж орохгүй шүү дээ. Заанаа. Тэгж. Ганц хийч. Хүссэн шиг бийлээ. Сайн дий үлдээ ганц хийч. Миний хүссэн болгоныг бийлээ. Ээ цайлуулаа. Нохоо болдоо чи. Нохоо. Хуцта энэ хүний амьнаас илүү үнэтэй байна уу? Амьд яб бол алтан аягнаас усууна гэдэг. Би амьд ябмаар байна. За тэр хоёр дооч гэсэн хэлээрээ. Ямар хөөдөх юм бэ? Чи болохгүй шүү дээ. Тэр чи бүгд насаараа шоронсоо шүү дээ. Тэр амьдралын ухаантай байл та чи. Чи тэр гэгээрэл төрөх зам гэдэг ном зомыг уншсан заа юу? Ухаантай байсан тийм шүү. Дэгэч. Яаг уу? Юу? Хөө. Яаг уу? Яа. Хэ? Дэгэ яоцсон. Хаша. Хүмүүс хэлнэгээ яваадаг л. Шүү. Одоо амжилтгүй л хоцрогдлоо шүү. Та тэг чи гэх юм байхгүй шүү. Байхгүй штэ. Гинцэн байхгүй штэ. Байхгүй штэ. Гинцэн байхгүй штэ. Гинцэн байхгүй штэ.